Орчлон хорвоо дээр олон төрлийн массаж байна. Хачирхалтай гасан дуулгай. Бусдын нүрийг алгадаж үрчлээгүй залуу сайхан болгох массаж. Африкийн эмгэн хумс ашиглаж массаж хийх. Тэр битгий хэл мах завчгчдийн массаж буюу хутга заазуур ашиглан массаж хийх гээд хачирхалтай олон төрөл дэлхий дахин төгччээ. Харин бид өнөөдөр манай улсад тэр дундаа нийслэл хотноо эрчүүдийн дунд илүү алдаршсан гулгуур массажны талаар өгүүлж байна. Угтаан бол ангаахын салбарт гулгуур бомб гэсэн ойлголт бий. Үйлчлүүлэгчийн биеийг тосолж бомб гүйлгэх үйлчилгээг арай өөрчилснөөр эрчүүдийн дуртай массаж нэгээр нэмэгдэж зарим хүний мөнгө алах аргыг нээж өгсөн байна. Өнөөдрийн бодит байдал сурвалжлагыг Улаанбаатар хотын цагдаагийн газар урьдчилан сэргийлэх хэлцтэй хамтран бэлтгэж байна. Тэгэхээр яг энэ массажтай холбогдох асуудлаар цагдаагийн байгууллагаас сэнд шалгалт хийгээд өнгөрч 7 өнөخت бол 2 удаагийн хэрэг бол илрүүлсэн байгаа Чингэлтэй дүүргийн газар нутгад. Тэгэхээр Чингэлтэй дүүргийн холбогд талбан төвшлөлтөд уулзсан сайн байна уу? Сайн сайн байна. Тэгэхээр Чингэлтэй дүүргийн цагдаагийн албагч өнгөрч 7 өнөخت 2-2 илрүүлсэн шүү дээ энэ төрлийн тий. Тэгэхээр энд бас харагдж байна л да. Яг үндсэн ил харагдах үнэн дээрээ гулаа массаж гэдэг зүйл байхгүй. Тэсэр нэ энэ тэмдэглэл дээр хит хит удаагийн зүйлийг тэмдэглэсэн байгаагаас их асуудал харагдж байна тий. Тий. Ер нь өнгөрсөн 7 өнөخت энэ 2 сарын 7-нд энэ байгуулгыг шалгасан. Энэ нь яагаад шалгасан бэ гэхээр Улаанбаатар хотын хэмжээнд хяналт гэсэн нэгэн аргамжаа явуулаад энэ аргамжааны хүрээнд эдгээр газруудыг шалгасан баг. Нэгээр бол хоёр газар дээр энэ бие үнэлүүлж асуудлыг зохион байгуулсан зөрчил дутагдал илрээд манай цагдаагийн байгууллага эрүүгээр гүйцэтгэж шалгаж байгаа. Мөн эдний энэ газрыг тухайн үед бас зөрчлийг илрүүлээд манай байгууллагаас болон босоод дүүргийн худалдаа үйлчилгээ эрүүл мэнд холбоот газруудаа хамтарсан шалгалтаараа үйл ажиллагааг дур зогсоосон байна. Тэнгэрсэн хэдий болох энэ уух газар одоо 7 сош бас ингэж ажиллаад өнөөдрийн байдлаар ихэд бас энэ дээр энэ менюн дээр байхгүй ч гэсэн энэ дээр энэ гулгаа гэж бичсэн энэ үйлчлэгийг үзүүлсэн байна л д. Ер нь бол та бүхэн ажиллах байх гудамж талбай хааны газар зар гулгаа массаж гэж бичсэн. Ер нь бол гулгаа массаж гэж ямар учиртай байдаг юм бол одоо бас бие итгэл хүмүүс ойлгохгүй л байгаа шүү дээ. Тийм ээ. Хэрэв ямарсан хуулиар зөвшөөрсөн хэм хэмжээ бол биш. Энэ бол ойлгосон хэм хэмжээ. Бид ойлгохт бол энэ садар самуу явдлаа тэмцэх тухай хуулинд бол энэ садар самууныг яг бодитоор сурчилж байгаа л гэж бид энийг үзэж байгаа. Массаж хийх гэж байгаа хүмүүс маань тийм ээ. Үний үйлчлүүлж байгаа хүмүүс нүцгэлээд одоо энэ массаж хийх гэдэг чи одоо хууль өрчөж байгаа. Амун садар самууныг сурчилж байгаа хэлбэрлэл гэж үзэж байгаа тийм ээ. Хууль эрх зүйн орчин нь ер нь ямар байна? Хуучин бол зохион байгуулагч нарт энэ садар самуу явдлаа тэмцэх тухай хуулийн 42-д байсан заалтыг хүчин болгоцсон байж байгаа. Тэгээ энэ хуулийн зорхойг ашиглаад бас яг энэ төрлийн бизнес эрхлэгчдийн тоо энэ төрлийн үйлчлэгээ эрхлэгч сонирхол их болсон байна л да. Гэхдээ яг энийг найрын тайлбарлаад бид ойлгох юм бол энэ бас хууль зөрчсөн юм хэмжээл гэдэг бас хэлмээр го хүмүүс. Тэгэхээр бодлогын сурвалжлахын өмнөх хэд хэдэн удаагийн дугаарыг нийгэмд болж байгаа үйл явдал цаа тэр дундаа бие үнэлэлттэй холбогдох асуудлаар хөргөжсэн. За харин тухайн үед бол сапорч гэдэг юм уу гудамж талбайд бие үнсэн эмгтээчүүдтэй бид ярилцаж сурвалжлагыг хөргөсөн. Харин түүнээс арай дараагийн шатлалтна гэж хэлж болчоор саун массажны газарт бие үнэлж байгаа тэр асуудлаар хөргөж байна. За шуудхан бие үнэлчлээ гэж хэлэхэд бас хицүү өөрсдийнх нь тайлбарлаж байгаа бол үйлчлүүлэгчид эрэгтэй үйлчлүүлэгчид үйлчлдэг альжаал тайлах массажийг цагийн турш хийн тэгээд дотор хувцастайгаа биед тосч байгаа за эдгээр энд байгаа юм тоснуудыг биендээ түрхж хагаад тухайн үйлчлүүлэгчийн биедээгүр одоо нүцгэн одоо гулсах маягаар үйлчлж байгаа тэр үйлчлэгийг гулгаа массаж гэж тайлбарлаад байгаа. Энэ нь бол өөрөөр хэлгээд садар самуунтай тэмцэхэд юм уу энэ асуудлыг сэдрээж ийна гэдэг зүйлийг бол хэлхэн зүйтэй байх. Тэгэхээр энэ сэдвэр өнөөдөр бодтой сурвалжлаг хүргэн. Нөгөө талаас өнөөдөр бид бие үнэлтлөд арх согтууруулах ундааны хэрэглээний асуудлаар бодтой сурвалжлаг хүргэн анхаарлаа хандуулж байгаа танд баярлалаа. Садар самуун явдлаа тэмцэх тухай хуулийн 2 дугаар бүлэг садар самуун явдлыг хориглох. 4 дугаар зүйл бие үнэлэх бусдын биеийг үнэлүүлэхийг хориглох. 4-1 бие үнэлэхийг хориглоно, 4-2 бусдын биеийг үнэлүүлэхийг хориглоно гэж заасан байна. Харин эдгээр массажны төвүүдэд ажиллаж тайлах үйлчилгээгээр бамба болгож цаана нь эрчүүдийн биегийн дур хүслийг хангах үйлчилгээ явуулж байжээ.
Өөрсдөө бол бид бие үнлээгүй секс хийдгүү гэж эхлээд мэдгдсэн ч дур тавилах үйлчлэг хийдэг гэдгээ байцаалтын явцад хүлээн зөвшөөрсөн байна. Тэр голхаа массаж гэж юу гэв? Би уулын тэр голхаа массаж нэг олон удаа хийхгүй шээ. Хэдэн удаа? Тэвтэр дээрээс тоолжгүй. Дөрөв удаасаа. Тэр яг тэр нь ямар төрлийн яадаг массаж юм? Бүтэн бие ялжуул тайлах массаж хийсний дараа би хэрэг голгож идэв. Би яг цалингийн ахиг нь бодчихлоо хийсэн тэгээс үлд жоохон хөвт дэмжин байлиг гэж бодсон байхгүй. Энэ одоо нүцгэн би ямар нэг юм бие үнэлэх юм байхгүй. Нүцгэн биер одоо усах маягаар хийдэг массаж гэсэн юм. Ер нь ямар хүмүүс үлчлээ? Ер нь голтой эрэгтэй хүмүүс л үлчлээ. Үн ханш нь ер нь ямар үнэтэй вэ? Ямар би ялжуултай массаж, голын массаж нийлээд 50,000. Үр ямар төрлийн массаж? Тэгэл өөр толгойн нуруу массаж гэж байгаа, хөл давхын массаж гэж байгаа. Ер нь хөвчлэн ямар төрлийн массаж нийлэхтэй юм бэ? Бүтэн биеийн альжаал тайлах массаж. Тэр яг хөө цалин мөнгө жирийн массаж хийснээр арай өндөр үү юм уу? Арай илүү авд юм уу? Хэрэг илүү авах. За ер нь бол жирийн массажтайгаа адилхан цалин нэмээд авчлаа гэсэн үг лээ. Тэгэхээр юу вэ? Одоо эндээс бильярсэн урагч юм уу? Тийм асуудал юм байх. Тийм асуудал байхгүй. Бүгд зүгээр зүгээр зүгээр. Тэр тал дээр бол би ихтэлтэй хэлнэ. Манайд бие өнлөг асуудал байхгүй. Сар дүрэн 40-ны төгрөний цалин дундчараад байна. 25 хоногтаа 400 гаргалаа. 400 гаргалаа. Нимийн даталт төлөхгүй. Ер нь нэг хүнд ойролцоор хэдэн минут хийх юм голгом басаж. Хайр мэрэн. Алжаал тайлахтаа нийлээд хийдэл. Цаг ор. Цаг ор. Алжаал тайлах массаж энэ цаг гэдэг. Одоо тэнд цагдаагийнхан бас энэ салфетик тэгээд өрөн шингэн байна гэж тодорхойлоод байна. Унтах хэвдэх асуудал бол байхгүй нэг гараараа тавиулаад салфетикээр өрчдөг байхгүй. Гараараа тавиулаад салфетикээр өрчдөг. Гараараа массаж дууралж ирэх массаж хийж үү. Гараараа төрөө булчирхан массаж нь яг бас тустай юу? Тийм тустай юм байна. Зөвөр яг энэ массаж энэ дээр л хийж байдаг. Голхаа массаж хийх нь бол. Голхаа массаж дотор ордог үйлчлэг нэг юм байна, тийм үү? Энэ танах хичнээн массаж хийхтэй. Надаар бол 3 үнэлэх одоо. 3-аас 8 үү, тийм. Өдөрт тэгээ та гурвчны хүнд үйлчлэдэг. Ян тэнд зарим үедээ хүн хөтэй үед хүн хөтэй хүн багтай үед хүн багтай. Хамгийн их хүнтэй үеэр нь хөтэй гэж. Яг тэрийг сайн мэддэг байна ер нь. Яг тийм их үедээ хүнтэй үе энэ төр гэж байхгүй шүү. Ян тэнд л. Үлээ эмхтэн үний хувьд ярил л да. Одоо тэгээд ян зэнзэн эрэхтэн хүмүүс, ян зэнзэн характертай хүмүүс орж ирээд тэр болгоны эвгийг олж ажиллах юм. Тэгээ аргын бол нэгдэг хэцүү баг тийм. Харилцалж ярих асуудал байхгүй. Ер нь тийм характер гаргаж ирсэн байхгүй. Тийм яг характер гаргахдээ тэгээд тийм асуудал манад байхгүй гэж хэлээ л. Аа чамаг яг ийм ажил хийж байгаа гэж мэдв. Тэгэхгүй би энэ талчуур угаадаг гэж. Тийм айгуу удаан ажил хийхгүй болохоор нөхртэй нэмрэлээ гэдээ алчуур угаа гэж оруулаа гэдэг хэлээ. Анхнаасаа массаж хийсэр өрснөө зүгээр алчуур угаагчаар орсон баа. Угаагчаар орсон. Тэгээд мэрэгчлээ өрчлөсөн юм хэн тий. Тэгэл ганц нэгээр авал тэгэл. Уг нь бусдын биеийг үнлүүлсэн, зуучилсан, орон байраар хангасан, машинаар үйлчилсэн бол хуулийн хүрээнд хариуцлага хүлээлгдэх тогтолцоотой байсныг өөрчилсөн байна. Ингэснээр эдгээр сав массажны газруудыг ажилуулж байгаа эрхэмүүд хуулиас гадуур болсон юм а. За энэ мэдчлэн нийслэлийн хэмжээнд массажны газраар нэрийн хуцаа олгож садар самууны сурталчилсан үйл ажиллагааг явуулж байгаа газрууд нэлээд хэд бий гэдэг зүйлийг хэлж байгаа юм. Зөвөр бидэнд харагдсан нь яг энэ жишээ байна. За үүнээс өөр олон жишээ бий гэдэг нийслэлийн цагдаагийн газар Улаанбаатар хотын цагдаагийн газрын урьдчилан сэргийлэлт хэлцээг хэлж байгаа юм л да. Сайн байна уу та? Амар гэрий.
Харин. Тэгэхээр яг энэ мэдчлэн үйл ажиллагаа явуулж байгаа газрууд нийслэлийн хэмжээнд ер нь хчнээн байна уу? А хууль эрхцээ орчин ер нь ямар? За нийслэлийн хэмжээнд бол ер нь сүүлийн 2 жилд бол ер нь ихсэн. Ягаад гэхээр 2012 оны 1 сард садар самбай ярилцлагын тэмцэгтэй хуулинд заалтанд өөрчлөлт оруулж 4-2-ийн заалтыг хүчингү болгосноос болж одоо нөгөө хариуцлах хүлээх байгууллага ажихны нэгжүүд нь энэ дээр нь гараад тэгээд нууц дал даргаар заа тэгээд саяныхаар ярьдгаар бол нөгөө улга массаж ийм цэгүүд бол маш их оширсан. Энийг дагаад нөгөө бие үнэлэх асуудал заавал билгийн харьцаанд орохгүй ч гэсэн тийм ээ өөр арга хэлбэрээр одоо ингээд бие үнэлж байна. Тий. Ер нь зүгээр 4-2 заалтыг аваад тайцсан өөрөө энэ явдлыг бүр гаруулах нэг алхам болсон гэж хэлж байна. Аваад таяаг үлдээ өөрчлөлт орулсан байгаа. Тийм. Бие үнэлүүлэхийг хориглон гэсэн л заалт орсон ба. Урд нь яг энэ заалтан дээр юу ийсэн гэхээр үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгж бол бие үнэлэх явдлыг одоо санхүүжүүлэх, орон байраар хангах, зуучлах, тээвэр хөдөлгөөнийг ашиглах тохиолдол үйл ажиллагааны зогсоох, торгуулийн арга хэмжээ авах, тэр тээвэр хөдөлгөөнийг бол улсын орлогод оруулах тийм юм хариуцлага тооцож ирсэн. Одоо энэ нь байхгүй болохоор нөгөө зөвхөн бие үнэлэхтэйг л баримтлуулах арга хэмжээ явуулаад байгаа. Тэгэхээр өнөөдөр бодит сурвалжлагыг бид Улаанбаатарын цагдаагийн газрын урьдчилан сэргийлэх хэлцээнтэй хамтран бэлтгэж байгаа. Шөнийн цагаар байдаг Улаанбаатар хотын амьдрал за тэр дундаа үүсэж байгаа асуудлуудыг танд хүргэж байна. Анхаарлаа хандуулж байгаа танд баярлалаа. Яг үнэндээ энд ажил хийж байгаа цалингаагүй сургалтын төлбөр авах л гэж бодсон. Чи хэд настай вэ? 28. Хэд хүүхэдтэй? 2. Том нь хэдтэй? Багс оролтын сурагч. Зүрхэнд тодорхой хэмжээний мөнгө олоод хөрөмцөлчөөл сургууль сурах гэж үзсэн юм. Эсвэл яг энэ замаар үйлчлэл явуулсан. Чи яаж урсан сэргийлж чадахгүй гэдэг сонирхолтой байна. Сэргийлдэг юм бид юм уу? Бидний замын халдварт өвчнөөс. Хүн амьдтай дунддаггүй болохоор гайгүй байх гэж. Сайн уусан дээрээ сайн гараа угааг. Тэл хартаар ирүүлчихсэн. Өглөө 11 гэж онгоогоод орой 4 хүртэл ажилладаг. Тэгж л өөр ажиллагаа явуулна. Үүрийн 4 цаг хүртэл. Тэ. Тэгж ажилладаг. Үүрийн 4 цаг хүртэл одоо ямар хүмүүс орж ирэх вэ? Өдрөр бол ихэнх нь эмэгтэй хүмүүс орж ирдэг. Оройгоор бол тэгэл янз янз л хүмүүс орж ирдэг. Эрэгтэй, эмэгтэй олон мөл орж ирдэг. Эрэгтэй хүмүүс ямар үйлчлэх явах гэж орж ирэх вэ? Эрэгтэй хүмүүс альжаал тайлхалыг гэж орж ирж та. Массаж хийх гэж л орж ирнэ. Чисээ 70 мянган массаж зүгээр тосныхоо үнэнд байдгаа гэсэн тэр чинь өөр массаж юм шүү дээ. Өөр ямар массаж гэж манайх бол дос тэгээд 70 мянган угаалга ор тий. Тэгээд тэр досны үн ор тий. Дээрэс нь өгдөг тохоогоор хийдэг. Гулгуур массаж гэж хийдэг гэж байна шүү. Гулгуур массаж аа. Манай тийм гулгуур массаж гэж авах хийхгүй хийдэггүй. Хийдэг тэр нь 70 мянган гэдэг гэж байна. Үгүй манайх тийм массаж хийдэггүй. Гулгаа массаж гэхээр ямар массаж тий. Хийдэг. Энэ хүмүүсийн тий. Массажны массажны үнэлэх бол одоохондоо яг надад байгаа юм шиг массажны үнэмлэхүүд массаж их зөвшөөрөл бүхий үнэмлэх дээрээс нь зохиох зөвшөөрлүүд нь байгаа. Надад бол одоохондоо яг энэ бэлэн бол үнэлэхүүд нь алга эрүүл мэндийн шинжилгээний төвтрүүд бол байгаа. Тэгэд үнэлэхүүд нь бол цахирлт байдаг. Ажилд ороход нь угаасаа үнэлэхүүдийн хураа тавчдаг. Тэгээд ажлаас гарахад нь өгдөг ба. Тэгээд мэрэгчлэн үнэлэхдээ давдаг. Манай мэрэгчлэн үнэлэхгүй байсаа 45 хоног энд нь ажилд алдсан хэлээд 45 хоног сургалтанд явуулчих тэгж үнэлэв. Авахгүй л. Өрчөөд энэ төлчлөө. Яагаад? Өөр сургалт орох гэж намраас. Яч энэ ажилд орсон юм байна. Зараар. Тэгэхэд сургаж авах гэсэн. Зараар. Зааж өгснө тэгээд.
Тэгээд одоо ингээд голхур массаж хийдэг шүү. Тийм юм хийдэг. Хийдэг. Тэрний арамтай явах уу? 70,000. Тэгээд тэндээсээ одоо өөрөө хийдэг авт. 15,000. Ер нь тэгээд голхур массаж хийдэг яаж юу? Тосоор голгуулал. Толгойн урууны массаж хийгээд угаалга орно. Тэгээд голхур массаж. Тэгээд одоо бүх хувцас тайлаад дотор хувцастайгаа массаж хийдэг гэсэн үг. Тийм. Тэгээд цаад хүнийхээ бие дээр голсуулна. Өөрхөө бүхсэн дааш тий. Тийм. Чүцэгүүд тэгтээ гараараа тавиулчихсан. Яг энэ 70,000 массаж нэг хүнд ойролцоор хэдэн минут цаг гэдэг. Цаг. Яг нэг цаг л энэ угаалгаа хийгээд толгойн нуруунд барьяг нэг гэдэг. Тэгээ голгоо массаж. Тусгай үйлчилгээ даах уу? Манай тийм байхгүй. Үгүй тийм асуудал гаргаж хэтрий дайрч мараад ах юм бол энэ зэрэг асуулын эксепшнүүд дуудана. Эсвэл массаж би хаяг гарлаа шүвч гэдэг юм уу тийм. Тиймэрхүү байдлаар эсвэл гайгүй аргалаа ч юм уу. Ихэдөө согтон орж ирэхгүй бол нэг тийч барайд байдаггүй. Энэ зэрэг алаад идэхгүй шнэ. Ирүүл ах уу тал та. Одоо энэ бэлгийн замын халдвар төвчн тусахгүй тал та ч гэдэг юм уу. Ямар нэгэн хамгаалалт зүйлс юм уу хэрэгжилж байна. Тэг байн гуснд ороод гараа аривтгаал. Өөрийнхөө хувийн ариун цэргэлээ сагдчих шнэ. Усан даруул гараа гооч. Одоо хинтэг амьдэрдэг гэлээ. Эгч нэртэй. Эгч нэр чинь ийм ажил хийж байгаа мэтгүү. Мэтгүү. Одоо хэдэн өрөө цэл авах уу сард ойрцоо? Би ороо дурдааг болохоор сайн мэтгэв байна. Өрчсөн үндсэн цалингаа явж байгаа. Өдөрт ойрцоо хэд өрчим хүнд үйлчлэх үү? Хөнгөөч байх үе өн хүнтэй жоох. Ер нь янз бүрэлтэй. Хүн ихтэй үед хэд үнд үйлчлэх үү? 6-аас 7 ч юм уу. Цал. Дунджаар ер нь хэдэн хүн орж ирэх үү? 5-6 л. Амархан, энэ ч амархан ажил биш шүү дээ. Ягаад гэвэл хүний бие барин, өвчин, гар хуруундаа хүргэнэтэй. Бие мий өвдөх асуудал бас гарна. Ер нь ихэвчлэн хүмүүс энгийн барай массаж хийлэгд юм уу? Эсвэл энэ голгуур массаж тусаа үйлчлэг авд юм уу? Бүтэн бие массаж хийх орж ирдэг. Хаяадаал Цөөн тохиолдол. Цөөн тохиолдол. Хэдэн массажист ажилтай танай? 6. 4 массажист. 2 ресепшн. Хэдэн сэд насны хүмүүс ах вэ? Ерөнхийдөө 88 насник. 93 хүрт. Хөтөд ажиллаж байна. Хөтөд ажиллаж байна. Юу н одоо энэ ажлыг хийгдчихний төрөнд ортлого болдог. Гэдэг л удаан ажиллаж байгаа шалтгаалал. Анх яаж ажилд орсон? Заар. Заар. Заар тавиад. Хаан энэ төрлийн одоо мэдлэг чадварыг олж чадсан. Сургалтанд л сард ойролцоор хэд орчим төрөв болох вэ? Юу н хийснээр л бол. Хамгийн томчор хэдэн өндөр үйлчлэх үү? Өдөр 5 6 хөнгөлт орно. 6. Тэгээд нэг хүнээс 60,000 авт юм. Гүүг удаа ажилласан, шинэ нэр орсон. Юу нүн цалин нүүр үйлчлэх. Удаа ажилласан. Аха ахта шалгуур тавьсан уу? Ямар шалгуур тавьсан? Массаж хэр зэрэг хийж ийн, хэр барай хийж ийн, хэр зэрэг мэдлэгтэй. Ер нь халаадад тайлж шорт мактай хийх хэрэгтэй гэдэг үү тийм. Тэгээ шорт мактай би дэвтэйхэн хувцастай л хийж. Тосоо дэвтэр аваа. Тэгвэл яг ч халаад үү. Одоо дэвтэр үзье. Тэгвэл яг ч одоо бусад үед нь халаад үү. Ер нь дарын цэврэм шаардлага хангаж халаад өмсдөг аахгүй. Тэгээ халаад авчтай болохоор тэр чинь байнга хөдөлж байгаа болохоор хөлдөрдөг. Тэгээ дээрэс нь би чөлөөд овцлоо дандаа моногтой шорт мактай гэдэг аахгүй. Үйлчлүүлэгч заавал чармаа нүцгэн байх хэрэгтэй юу? Үйлчлүүлэгч залжаалаа талж зөв хувтас юу явахгүй ч угсаа тэр чинь угзүний барай гэж байгаа угзэн дээр чинь 5 цаг байгаа тэгэх гэж өөр нөцөлдөг байхгүй тэгэхээс бол өлдөө юм бол манад байдгүй штэ. Голгуур массаж гэдэг. Голгуур массаж гэж байхгүй манад. Тийм тосоо хийх.
Ер нь гэж хуцаа тайлж массаж хийх хэрэгтэй үү те? Тэр би дэхтэй юм яаж хийдэг гэж ойлгож байна. Тийм хөдөлгөхөд байдаг. За сурчлах үйлчлэж гэн тэгэхээр Чингэлтэй дүүргийн эрүүл мэндийн төвөөс бас эмчнэр явж байгаа. Тэгэхээр яг энэ эрүүл мэндийн хувьд энэ нөхцөл байдал нөр зөхөх шаардлагын стандартыг хангаж байна. Ямар нөхцөл байна? За яг үйлчлэгээ үзүүлж байгаа сав массажны газар эрүүл мэндийн чиглэлээр бол бид нар бол харж хяналтаа хийгээд явж тань л та. Тэгэхээр яг энэ дэр шинжилгээний эрүүл мэндийн шинжилгээний хууц бүглүүлээд яг эрх бүхий газруудаар бид нар одоо юу гэдэг нь хоол хүнсний худалдаа үйлчлэгээ газар те яг энэ эрүүл мэндийн чиглэлээр хүний биед хүрж байгаа энэ бүхэл эрүүл хаан чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа бүхэн эрүүл мэндийн шинжилгээний хүмүүс хамрагдах хэвээр. А энд хамрагдж байгаа хүмүүс бол бүгдээрээ одоо юу гэдэг нь яг өмнөх 14 онд яг шинжилгээнд улирал тутам нэг өгч авах хэрэгтэй байхгүй юу? Яг 14 онд одоо өгсөн шинжилгээнийх нь одоо энд дэвтэр дээр бичигдсэн юм бичлэг бичлэлт бол алга байна. А бүгдээрээ бол яг нэг өдөр одоо өгсөн юм шинжилгээний дүгнэлт байна л та. А гэхдээ яг эдгээр охтуудын дунд яг за жишээлбэл энэ би хэдэгэд авах бэлгийн замаа дамжих халдварын шинжилгээнд хамрагдсан байлаа гэхэд яг энэний талаар мэдлэг мэдээлэл байна уугүй юу те? Яг энэ талынхаа чиглэлээр бид нар халах нь хараал явж байна л та. Тийм. Тэгэхэд бол энэ бол шаардлага хангасан дэвтэр мөн. За одоо энэнийг бол харахад бол угсаа яг тийм шаардлага хангасан яг стандартын дагуу за тэр газараа өгсөн гэдэг нь одоо яг зөвхөн энэ дээр бол ингэж харагдаж байна л та. За яг охтуудаас нь өөрсдөө асуухад бол угсаа энэ өөртөө шилгээг өгөө яг энэ автоматар ингэ занаас нь өгсөн гэдэл байна та тийм ийм л байна. Одоо хөөртөө хүмүүсийн хэлж байгаа нь. Тэгэхээр одоо яг энэ ил харахад дөнгөж хэлбэртэй массаж гэсэн хэрэг цаана арай өөр бэлгийн садар самуучт юм уу те энэ асуудал руу шилж явчихж байна л да. Тэр энэ эргээд бэлгийн замын халдвар түвшний нийгэмд дэлгэрүүлчихэд юм уу те халдварлуулах эрсдлийг хэрхэн яаж нэмэгдүүлж байна. За одоо л яг эхлэхэд бол одоо юу гэдэг аливаа нэг үйлчлэгийг үзүүлэхдээ жишээлээ өөртөө нэг үйлчлэг үзүүлж байгаа юмсан өөртөө хамгаалах наацхан эрүүл мэндийн мэдлэгтэй хэрэгтэй тий. А тэгэхэд одоо жишээлбэл яг энэ дээр өөрчлөлт үзүүлж байгаа хүмүүс маань жишээл наацхан одоо юу гэдэг хүмүүс төрөхөд одоо шаардлага хангасан байх хэвээр тий. Жишээлбэл наадлах нь мөгөнцөр тий. Эрүүл хаан шаардлага хангасан юмдээс өөрчлөлт яаж хэрэглэх хэвээр юм. А бэлгийн замаар дамжих халдварын халдварс өөрчлөлт яаж хэрэглэх хэвээр гэдэг юм а наацхан мэдэхгүй л байна л та. За тэгээд энэс үүдээс одоо юу гэдэг нэг одоо хамгаалтгүй одоо ямар нэгэн байдлаар энэ үйлчлэг үзүүлнэ гэдэг маань өөрөө энэ охтууд маань өөрсдөө эрсдэл маш их орж байгаа тий. А тэгэд энэ маань өөртөө цаашаагаа энэ оо энэ хүнээс нөгөө рүү тийм ингээд энэ ямар нэгэн байдлаар бэлгийн замаа дамжих халдвар бол хамгаалтгүй бэлгийн хавталт энэ орсноор энэ бэлгийн замаа дамжих халдвар бол нэмэгдэн л дээ. Тэгэд дээрэс нь ямар ч энэ эрүүл мэндийн талаарх мэдлэг мэдээлэл байхгүй энэ охтууд бол тэгэд цааштай бол одоо өөртөөх нь эрүүл мэндийн эмэгтэй хүний хувьд ч гэсэн тийм бас энэ ботгол асуудалтай байхгүй юу? Ботгол нэг хэрэг байгаа. Бие үнэлэгчдийн талаарх ил тод болсон зарим нэг статистик мэдээг авч үзье. Улсын хэмжээнд бие үнэлдэг нь илэрхий болсон 500 орчим эмэгтэй байдаг юм байна. Тэд бол гудамж талбай зогсож бие үнэлж, олноо адлагдсан жижиг жараханууд гэж тооцвол төмний нүднээс далд ажиллаж байгаа энэ хэсэг нь дунд бүлгийнхэнд тооцогддог юм байна. Дундаж үнээр үйлчлэгээ үзүүлж, дундаж цалин авна. Дундаж гэдэг нь 50-70 мянган төгрөгөөр үйлчлэгээ үзүүлж, түүнийх нь 9-15 мянган төгрөгийг өөртөө авдаг гэсэн үг юм. Та бидний харж байгаа энэ бүлэг бол том альбан тушаалтны томоохон хамгаалалтыг авч чадаагүй дунджийнхан. Нүднээ ил тод болсон эдгээр хэсгээс гадна зөвхөн хөрөнгөтнүүдэд үйлчэлдэг далд орших олон бие үнэлэгч тэднийг зуучлал зохион байгуулдаг хэсэг бий. Тэднийг илрүүлэх үүрэг нь хууль хяналтынханд байгаа. Хуулиараа энэ явдлыг хоригдчихсан учраас далд зохион байгуулалтын хэлбэрт орсон байгаа нь эдгээр жишээнээс харагдана. Ер нь халаада тайлж шорт мактай хийх хэрэгтэй гэдэг үү тийм. Тэгээ шорт мактай би дэвтэрхэн хувцастай л хийх. Тосны дэвтэр аваа. Тэгвэл яг ч халаад үү. Аа дэвтэр үзье. Тэгвэл яг ч одоо бусад үед нь халаад үү. Ер нь дарын цэврийн шаардлага хангаж халаад өмсдөг байхгүй. Тэгээ халаад авчтай болохоор тэр чинь байнга хөдөлж байгаа болохоор хөлдөрдөг. Тэгээ дээрэс нь би чөлөөд хувцлаа дандаа моногтой шорт мактай гэдэг байхгүй. Ер нь тэгээд голгор массаж хийдэг яаж юу? Тосоор голгуулал толгойн урууны массаж хийгээд угаалга орно. Тэгээ голгуул массаж. Тэгээд одоо бүх хувцаа тайлаад дотор хувцастаа массаж хийдэг гэсэн үг. Тийм. Тэгээд цаад хүний ха бие дээр голсуулна. Өөрхөө бүх сүрэн дааш тий. Тийм.
Бие үнэлэлт далд зохион байгуулалттай гэмтрэгийн хэлбэрт ороод эхлэхээр нийгэмд бэлгийн замын халдвар төвчнөд тархалт нэмэгдэж хин хаанаас хэрхэн яаж халдварлахыг тодорхойлох боломжгүй болдог. Өнөөгийн байдлаар дохийн халдвар авсан хүний доо 182-т хүрсэн. Бодит байдал сурвалжлагаар шөнийн Улаанбаатар хотын сүүдэр туссан амьдралын нэг ихэнх хэсгийг үзүүллээ.